таалагдчихвэл лайк, коммент, subscribe хийгээрэй. Өнөөдөр бүтсэн өдөр гэрээсээ гараагүй бараг 4 хонцноо. Өнөөдөр гарчээ. Надтай ч бүтсэн нэг өдрөө. Before, but they said like, oh, these are the holidays and shit. And then she was like, Friday afternoon. She was like, oh yeah, I'm going out tonight. But it was fine. I'm sorry. I don't know. He's Irish, but grew up in London. Тэгэнгүүтээ энэ лооныхаа апдейтыг яриа. Тэгээд би энэ лоо нэг өдрөөс хойш амар өвдөөд халуураад танай түрээд гэртээ байсан. Тэгээд энэ дахта имлэг орж үзүүлэх гээд нэг өдөр уг нь ажил руугаа явсан. Тэгээд гисэн чи амар яагаад халуураа тэгээд толгоо өвдөөд хамар битүүрээд бүр ингээ яг ханаа төрсэн заяа. Тэгээд би нэг өдөр нөгөө партнертай илчүүл аваад гэрлүүгээ араад хоёр дахь өдөр халуурч орондоо яг өдөржингөө өвтөө. Тэгээ хоёр дахь өдөр үнэхээр болохгүй санагдаад имлэг яваад гэсэн чи имлэг нь 5 цагаас нэг цагийн имлэгүүд айгуусан. Тэгээ би 5 цаг хүртэлүүлээгээд имлэг орохоо гарах гэсэн чинь энэ бүр ингээд бүрийг усан бороод утгаад би бүр ингээд бүр дотоороо ингээд халуураад хүлэрж яж байгаа гадуур ингээд хүүтэн бороо ороод аим хүүтэн тэгээд ашгүйнийг автобусан зугаад имлэг ороод имлэгт үзүүлсэн чи айгуусан ингээд би уг нь нөгөө нэг энд ажиллаж байгаа юм чи надад эрүүл мэндийн даатгал байгаа шүү дээ. Тэгээд тэгсэн чи эрүүл мэндийн даатгалаараа очиод үзүүлэх гээд би нөгөө нэг энд нөгөө Canada гэдэг нэг юу байдаг аахгүй юу? Монголын хорлог регистрийн дугаар шиг тэрийгэ хэлээд ингээ бүх газар ингээ хэлэнгүүт би ямар хүн бэ гэдгийг гараад ирдэг нэг тийм регистрийн дугаар шиг юм. Тэгээ үзүүлээд эмэгт үзүүлсэн чинь чам дээр health insurance байхгүй ингээ тэг би бүр амар шоконд ороод тэгэнгүүтээ уусаа би өвдөжсэн болохоор за би өөрөө төлчихье тэгэнгүүтээ амар их үзээ 20,000 Исланд крона бараг төлөөд 600 сая төгрөг шууд төлсөн юм. Тэгэнгүүтээ эмчэд ороод үзүүлээ гэдгсэн чи манай эмч зүгээр биний бүр амар бодуулсан за тэгэл гисэн чи миний ингээд хилэн дээр нэг юм тавиал үзээл за энэ бол viral virus гэж хэлээ. Тэгээ болчихдیں۔ За нэг 2-3 хол мэдлсэн баг. Тэгээ ингээд би ингээд антибиотик уусан юм аа ингээд миний бие амар халуураа толгой өвдөдсөн гэдгсэн чи энэ чи viral virus тэгэхээр чи антибиотик ууж болохгүй штэ гэдэг юм чи тэгээ би бүр амар гайхаад тэгээд usually Монгол ингээ ханаа төрхөр чи ингээд антибиотик уучдээ штэ тэгээд гэсэн чи тэгдгүүн байлээ тэгээ надад бичиж өгсөн юм юу байсан гэж парацетамол толгойн юм ibuprofen тэнгүүтээ сифтолит 3 бичиж өгсөн надад ямар ч өөр юм бичиж өгөөгүй тэгээ би амар гайхаад тэгээ энэ болохоор нөгөө нэг цаанаасаа өөрийнх нь юугаар нөгөө нэг дархлаагаар хийдгээд юм шүү лээ. Тэгээд бах юм бичиж өгөөгүй. Тэгээд би 2-3 өдөр халуураад үнэхээр бүр за ингээл хүний нутагт нэр ингэж байгаа л хэцүү амьдралд хүрдэв байх гэж тал амар сайд. Тэгэл ганцаараа ингээл орондоо байгаа. Тэгэл босч өглөө нэг цай уучаал тэгэнгүүтээ буцаж халуурж унтаал. Тэгэл босч нэг цай аваад тэгэл хэсэрэл ингээ бүтэн өдөржингөө яг 2-3 дахь өдөр унтаад. Тэгээд бүр үнэхээр амар хэцүү талаа нэг байлаа. Тэгээ гэрээ амар саналаа.
ингээ өвдөхөр Монголд байсан бол хоёлоо л гэж бодох юм. Тэгээд жоохон сайд. Тэгээд энд дэдэг юун дээр болохоор эрүүл мэндийн даатгалын эмнэлэг жоохон өөр процесстэй явагддаг юм билээ. Тэгээд их амар сүртэй өсөхгүй зүгээр амар их мөнгө авч мангуудаа. Тэнгүүд надаа миний ажлын юг юугаад юу гэдүүлээ акт биччихсэн байхгүй. Тэнгүүд акт бичингүүтээ тэрийг бас мөнгө төлж авмаа гэд би бүр амар за окей өвдсөн байгаа юм чинь зүгээр авъя да гэвэл тэгэл актыг бас мөнгө төлж аваад тэгээ тэрийг хүлээлгэжсэн. Тэгээ энэ нөгөө HR-ийн менежер л байсан чинь уг нь чам дээр юу байгаа штэ даатгал матгал гэдэг хэлсэн. Тэгээ угаасаа өнгөрсөн юм чи яах вэ гэд өөрөө төлсөн. Тэгээ тийм сайн voice over их Стефани юм байна. Нөгөө хэл бичлэг сонсчвал юу гэж ирсэн бол тэр ерөөхдөө ойлгочаал ярих юм байна. За одоо болохоор энэ кафед ороод ирсэн бүтээсэн өдөр нөгөө хэд өдөр гэртээ ингээд ядраад хөвтөдсөн чи амар ингээд улмал өөрийгөө ядраад исэн ойлгоод тэгээд бүтээсэн өдөр өөрийгөө хүчлээ. Тэгээд толгой ажиллаас өвчлээсэн л та. Тэгээд халуулт нэрээ гайгуусан болохоор гараад ирээгээд өнөөдөр кафед өөрийгөө авчраа суудсан. Тэгэнгүүтээ латте, пистачо курсонт тэгээд нэг захиалсан. Тэгээд нөгөөний ном байсан да нөгөө How to Love Better by Young People. Тэрийг болохоор уншаад дуусч байгаа нөгөө бүтэн өдөржингөө гэртээсэн болохоор тэрийг уншаад дууссан болохоор энэ ном уншгаад гараад ирсэн. Тэгээд энэ хөрхэн кафе нөгөө хотын төвд байдаг кафенууд амар хүүхдэд тойрстой тэгтэй тэгэхгүй. Тэгээ би ханаатай амчаад гэрээс ойрхон гээд нөгөө хүн бахтай кафед ороод ирсэн чинь миний хоёр талыг бит хүн суудсан. Тэгээ над руу амар хараацсан юм. Тэгээд энэ лоогийн бүтээсэн биш хасуудад би нөгөө recovery марафонд гон тэгээ тэрийг болохоор бэлдээд угнахгүй гэж утсахгүй өнөөдөр тэгээд гисэн чинь нөгөө өмнөх удаа болохоор нөгөө гүйж агаад юуцсан болохоор яагаад жоохон айгаад нөгөө дахиад гараад гүйчвэл дахиад латгаа авчих юм санагдаад байгаа. Тэгээд гарч гүйч чадахгүй тэгэнгүүтээ за өнөөдөр ямар нэг юм хийгээд кафе ороод ирсэн суудсан бэжин. Тэгээ би бас 3 дахь өдөр би өвдөжсэн ч гэсэн жим рүү явж тасгал хийгээд гүйсэн. Тэгээд амар ингээ нөгөө халуурж байгаа хүн чинь гүүхээр амар хүлэртэй юм шүү дээ. Тэгээ өөр ингээ амар яагаад тэгээ ямар сандаа жимс гартаа за халуун хүүтэн салхи авч болохгүй шүү гэл амар дулаахан яваал тэгээл гэлүүгээрсэн бидээ. Тэгээд яг үедээ хүн юу бодсон юм бэ гэхээр Монгол яваад гэртээ ингээд гэрээний хааж ирсмаа би ингээд түүштэй гэж бодоод тийж аим бодсон юм байна. Тэгээд амар хомсог гэсэн хүүхдгөрөө амар гэж маань хэлбэр бүр ингээд багтыг хичээл яах Монгол руу явах тийшээ бараг авчмаар санагдсан. Тэгээд хэцүү байлаа. Надаа инсан эний гоём яг уу сайн амарсан баг би бүр ингээд халуурсныг чихгүй ингээд унтаалсан ингээд өглөө босоод энийг пастиг мэдчихэл буцаж хөвтэй тэгээд нам гэдэг юмний хөснө бүгд ингээд унтаалсан тэгээд бүр сүлд амд яг үлдэн байсан юм ингээд энэ ирснээс хойш 5 сарын дараа өвдөж байгаа хгүй юу ингээд нэгээс ингээд анх удаа өвдөж чинь or so she knows us and us. So she knows that she's good friends with and she knows us. Because I remember I was at her baby shower with I'll go get you a cup, otherwise you're just meant to give tea again. Yeah. أنا قاعد درس قاعد يجاوب كذا تقعد شو دaqurсан юм яриад байна. Тэгээ ерөөхдөө товчлоод хэлүүлээд ш. Тэгээ би энэ лооны яхсан өдөр 21 км-гөө тэгэнгүүт өөрийгөө зоригжуулж хэлж аваад би угаасаа чадах бах уу гинэ. Яач чи. Тэгээд марафон хүртэл ер нь бол ерөөсөө 21 км гүйгээгүй. Тэгээ өмнөх марафон дээр 10 км гүйсэн. Тэгэхээр
амьдралдаа хот 21 км-ийг багсаа шууд ихний өдөр тэмцээн дээрээ шууд гүйх нь байна. Тэгээд өөрийгөө зөрчилдөж чадна л гэдэг чи тэгж чадах уу. Тэгээд өнөөдөр та нарт юу үзүүлэх талаараа бас бодсон юм байна. Тэгээд хаашаа явах уу? Өмнөх 7 хоног юу нь таавантай харилцсан чи энэ удаа нэг том моол харуулъя гэдэг чи. Тэгээд өнөөдөр яг уу энэ хотод болохоор нэг хоёр л том нэг моол гэдэг байхгүй юу? Нэг нь болохоор хоёулаа өөр хотод заяа юу. Энэчнээс бараг 40 минут автобусаар явж идэх чинь тэгэхээр машинтай бол амар хурд очив л та. Тэгээд машин байхгүй болохоор автобусны суугаад яг уу моол очиж үзүүлж болчих. Гэхдээ сонирхолтой болов гэж бодлоо. Нөгөө нэг өөртөө хийх юм байхгүй ч гэсэн ямар нэг юм хийх зорилготой болохгүй бол амьдралдаггүй шүү дээ. Тэгэхээр тэгж бодлоо. Тэгээд чи одоо өглөөний цагаа уучаад мамуу жоохон уншичаад тэгээд та нарт тийм шинэ мод очиж үзүүлэе гэж бодлоо. Тэгээд би нэрээ сайхнаас юусан намайг нөгөө би LinkedIn ашигладаг байхгүй юу гэсэн чинь намайг энэ нөгөө нэг Big Four гадаадд ажиллаж байгаа чинь хүмүүс амар LinkedIn-ээр бичээд яаж гадагш байгаа ингэж Big Four apply гэдэг амар олон хүүхдүүд асуугаадсахгүй юу? Аюулна. Тэгээ тийм болохоор би бас тэр талаараас нэг хийж байгаа нэг бичлэг оруулъя гэж бодлоо. Угаасаа мэддэг чаддаг юм хаваалцаад бас боломжтой хүн болно. Би нэг зүйлийг аюул хагаарсан анзаарсан заяа. Монгол хүн бүр амар потенциалтай. За энд хүмүүс нэ амар лаг биш заяа. Зүгээр ингээд байдал юм хийдэг учраас амар өндөр цалин байлаа авдаг. Тэгэнгүүт би монгол хүн потенциалтай юм чи монгол хүн бол ирээдүйн хааж бол ажиллах юм байна гэдгийг бол ойлгосон. Тэгээд хамгийн гол нь яг яаж явах аргаа л олох хэрэгтэй. Тэгэхээр тэр талтай би бас нэг бичлэг оруулъя гэж бодож байгаа. Тэгээд одоо өглөөний цагаа уучаад жоохон ном уншичаад тэгээд би та нарт энэний нэг хамгийн том молыг очиж үзүүлье. Тэгээ сонирхолтой хахаа. Гэтэ мэдгүй яг юуг нь харуулсан мэдгүй. За явуулсан явцгаая. Тэгээ тийш харуулъя гэж бодлоо. Тэгээ би бүр ингээд даарсан чинь ингээд говийнхоо ноолоор цамцыг өмсөө. Энэ цамцаа би бүр угаагаад зөө. Тэгээдсэн чинь амар жижигхэн болсон. Уг нь амар гоё том цамц юм. Тэгээд Монгол явахаараа говоос ноолоор цамц авна гэж бодсон. Тэгээ би ирэх зүүн гоё бас Монгол явна. Би амар excited байна. Ингэж их гэрээсээ Монгол руу ингэж тэмүүлэе гэж үнэхээр бодсон нэрээ. Тэгэхээр нэг жил Монголд уццгаая. Би бүр амар баштай. Тэгээд за bye bye. За дараагийн дэлгүүр үргэлжлүүлээ. Микрофон онцлуулаа. Bye bye.
Ийшээгээ ингээд нөгөө fish and chips center сарт 70 тал руугаа юм юунууд амар ихэд юм бэлээ. Хаалны газар энэ төр. Ийшээгээ гэсэн ингээд стейкний газартай. Тэгээд өнөөдөр ч том дэлгүүр рүү явж та нарт харуулъя. Let's go. Ийшээ шууд далаа харагдчих. Саяны гарсан кафегаас алхаад 15 минут яваад энэ автобусны буудлаас 2 гэдэгсэн юм байна. 2 гэдэгсэн одоо 4 минутын дараа ирнэ нэ. Тэгээд тэрэнд суугаад автобусны нэрээ 650 крона гэдэг энэ ч юм байна. Тэгээд 2-т суугаад 26 стоп буюу 31 минут яваад тэгээд энэ дэлгүүрт ирчихвээ. Капавогор гэдэг нь арай өөр хот гэсэн. Летавикаас арай өөр. Тэгээд тийш явах гэж байна. Тэгээд энэ бидний өмнө ирчихсэн газар харагдчихжээ. За 30 минут яваад арай өөр хотод хүрээд ирлээ. Тэгээд тэнд байна. Тэр яг хажууд нь тэр бонустай метро гэх тэр нь болохоор өмнөх влогыг хэлжсэнчлэн нөгөө Айсландын өөрсдийнх нь Макдоналдс юм уу? Тэгээд тийшээ яваад орж үзтгээ. Тэр цагаан яг энэчээс ахуулаад тийшээ явтал байгаа нь болохоор Айсландын хамгийн том мол Smáralind. Something like that. Ер нь тийм дэвштэй дэлгүүр. Тийм байна. Тэгээд энэ хот нь болохоор арай гайгүй нөгөө Reykjavík бодвол бүтээн байгуулалт ихтэй хот гэх юм уу? Ямар сандал энэ зам амны юмлаг юу болцсон? Хараар хувчиж бичсэн. Энэ дэсийн өндөр барилгууд байна. Энэ тэр нэг ийм логотой тэр дээр байгаа харагдахгүй тийм. Тэр лого нь болохоор нөгөө энэ би өөрсдийнхээ нэг commercial банкны лого байна. Lands Bank гэдэг. За тэгээд орж үзцгээе. Хөөе байж та энэ ш. Чир гэж бодоодсэн чинь энэ эс. Би ч өөрөө тэрэггүй хаана тааш явах гэж байгаа мэдхгүйсэн. Автобусаас буугаа шууд мапа салгацсан чинь. Ийш биш. За тэгвэл энэ зинхэр өнгөтөр орох юм шүү. Тэгээд орч үзэцгээе. Ингээд тийштэй зинхэр өнгөтэй шүү. Яагаас нэг юм л. Тэр болонгаас ахуулаад ийшээ хүртэл ийм том мол байна. Тэгээд Айсландын хамгийн том бүхэл хэрэгтэй хүмүүсүүдийн хэрэгцээ цөм бүрэн гэдэг дэлгүүр рүү орж үзцгээе. Ямар хол явж ирлээ. Нөгөө газ стейшн нэрээ өөртөө бас юу хайдаг. Бензин өөрөө идэг гэх юм уу? Нөгөө Монголч чинь бид нар өөрсдөө биш нөгөө нэг түгээгчийн ажилтнууд нь болохоор хийж өгдөг шүү дээ. Тийм биш ахна. Яагаад нэг зам байхгүй юм шууд гарч ирдэг.
За яаш орч цэцэг. Хэрвээ энэ А усны дээр ингээд дээшээ болтог юм байх юм бол А-гийн дараа О-г уншдаг гэдгсэн ажлаад хэлэн дээр тэгэхээр Smarland гэж уншсан. За цай. За үүдээр нь орж ирээд харуулъя. 3 давхар юм байна. 1 давхар, 2 давхар, 3 давхар гээд нэг давхарт нь хакап гэдэг нь болохоор нөгөө хүнсний дэлгүүр. Гэтэ манайхаар бол нөгөө юу шиг юу лээ Шингэрэлагийн дор байдаг ч юм. Яраж ах үнтэй тэр дэлгүүр шиг. Тэгээд энэ чи Zara байна, H&M, Home байна, Vera Moda. Томууд нь болохоор тийм нэртэй. Бусдынх нь нэрүүд энэ доор тавьчих. Тэгээ 2 давхар, 3 давхар энэ ч бас нөгөө юу байдаг. Юу хэлээ? Кантер байдаг. Энэ нөгөө Wim Pudding гэдэг нь болохоор Айсландын зөвхөн нөгөө алкогол зарах эрхтэй дэлгүүр юм уу? Энээс өөр газар хизээч юу зардаггүй. Алкогол зардаггүй газар гэсэн. Макколч үстэй. Нөгөө нэг уруулын өнгөлөгч амар байгаа хгүй юу? Гэхдээ энэ ч байна уугүй харъя.